Эдийн засгийн хямралаас үүдэн 2014 гарсаар хүнсний өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний үнэд өөрчлөлт орох болсон. Ялангуяа хэрэглэгчийн өдөр тутмын хэрэглэдэг хүнсний гол нэрийн бүтээгдэхүүн болох мах, төмс, хүнсний ногооны үнэ сүүлийн 2 сарын байдлаар 100-аас 200 төгрөгөөр өссөнийг үндэсний статистикийн хороноос гаргасан энэ оны 4-р сарын тайлбар мэдээнээс харж болохоор байгаамаа. Ийхүү хүнсний өргөн хэрэглээний бүтээгдэхүүний үнэ өснөөр байгаа нь иргэдийн худалдан авах чадварт нөлөөлж нилээдгүй бохирдлоход хүргээд байгаа юм. Тэгвэл эдийн засгийн өсөлт Тэнийд сүү компани нийгмийн хариуцлага хэрэгжүүлэн хэрэглэгчийн өдөр тутмын хэрэглээ болсон 4 төрлийн миний Монголын сүүнийхээ үнийг 200 төгрөгөөр 500 грамын савлгаатай Электра 250 грамын савлгаатай шоколадтай жимстэй зүгийн балтай сүүнийхээ үнийг тус бүр 100 төгрөгөөр бууллаа.